Тэгэхээр миний тандалтыг авч иж би өнөөдөр сонгуулиар намаа дэмжиж явмаар байна. Би арчил тайртай намдаа үзэл бодолтой үнэн ч учраас өдөө хүртэл муу сайнаар хэлбэдээ явж байгаа. Тэгээ би өдөө аймаг дээр очиход яах вэ? Зүгээр нэг эдний конопчнд алдаг хуцаан шиг манай намайг дэмжээрэй явбал эднэр итгэл үнэмшил манай сонгогч нар төрөхгүй. Ягаад гэвэл мөнх эрдэнэ зайлуул ямарч одоо чадвар алга. Харин надад нэг сэтэр зүйлгээд би бас нэг намдаа хариуцлага тооцоолох чадвартай мөн үү? Ингэж явбал за мөнх эрдэнэ бас нэг итгэл үнэмшилтэй явж байна. Намаа нэг удирдаад уриалж явж байна. Намынхаа нэр дээр зүүн хүмүүсийг нэр дэвшүүлсэн байна. За гарч ирээд нөгөөдөл нь үгэнд нь орохгүй байранд нь тавьж чадах юм байна гэж надад итгэнэ. Мөн үү? Тэгээ намайг ашиглаж чадахгүй бол хохин. Би тэгтээ намайг ашиглаж чадахгүй бол би өөрийнхөө тандалтыг эднэрт бас мэдрүүлж чадна гэдэгтээ би бардам билий. Юмд бас альва өнгөрөөд байх бас муухай. Тийм биз? Би нэгдүгээр тойргоос өнөөдөр ардын намын их хурлын дарга, бүлгийн дарга, засгийн газрын гишүүд, ерөнхийлөгчийн зөвлөлтөнд би 9-өөс 7-ыг хийгээл гараад ирсэн биз дээ. Нэмэр болоод мөн үү? Би Монголыг тойроход ингээл ардын намыг зүгээр өстэй жинхэнэ шалруулаад улруулаа ичнэ. Даанч эдгээр миний чадлыг ашиглаж чадах юм уу мэдэхгүй байна. Тэгээ манай дарга нар бас мэдрэмжгүй шүү дээ. Мэдрэмжгүй хүн улс төрд явдаг юм да ер нь бол бас хэцүү. Даргын сонгох намын дарга давхар явах шатаа асуу. Сая нэг юм боллоо. Сая улс төрийн зөвлөлгээд энэ дотроос намын дарга нэр өчөж орж ирээд улс төрийн зөвлөлгээд нэг 30 байчка сонгогдноо мөн үү? Тэр 30-ыг намын дарга оруулж ирнэ гэж байна. За тэгээд нөгөө улс төрийн зөвлөлийн 30 үнээсээ их хурлд нэр дэвшиг сонгон шалгаруулна гинэ. Өөрөөр хэлбэл юу гэж хэлэх вэ гэвэл одоо энэ зогтгөр л өөрөө нам тэнд нэр дэвшгийг шийдэх гэдэг. Манай нам гишүүн төвтэй нам. Монголд иргэн төвтэй төр байдаг. Тэгэхээр гишүүд бид нар олонхоороо нэр дэвшигчийг шийдэх ёстой. Мөн үү? Тэгээд зогтгөр л яг Эрдэнэ шиг намыг зарахгүй гэж хэлээд байгаа. Эрдэнэ 20 онд нэр дэвшигчнээс асар их мөнгө авч хуухай хоосон хулгайч мөнгөтэй болсон. Ганц төмөргөж нэг хуухай хоосон ажилгүй гуйлагч байсан 24 онд намын жагсаалтнаас хэдэн тэрбум төгрөг хийсэн цаагуурч ярьж байна. Тэгээ хэдэн дарга нарыг мөнгө хийлэгдэг сонгуульд нэр дэвших мандатыг зардаг хэрэгсэл манай арчилсан нам юм уу? Тийм биш үсттэй. Тэгэхээр би сая нэг юм орилж иж нэр дэвшигчийг үндэсний бодлогоороо шийддэг болгодлоо. Дөнгө сая орилж иж. Тэгээ нөгөө конопчингуудаараа хүч түрэл явах гэж байна л да. Манийг байхгүй тэгээд нөгөө конопчингууд нь гар өргөөл ингээл явах гэж байна. Үндсэндээ бол хоолоогоос өдөл эднэртээ үз тарж байна. Би эднэртээ албан тушаалынхаа төлөө үз тараад байгаа юм биш. Монголын ардчлалыг хамгаалах гэж, Монголын ардчлалыг бэхжүүлэх гэж, тэрийг ардчилсан намаараа бий болгох гэж ингэж орилоод байгаамаа. Өнөөдөр Монгол нэг намын дарангуйлд өнөөдөр орлоо. Нэг нам нь ядж хаад гээгүүлсэн юм алгаа. Хүний эрхийн үзүүлэлт Монгол дэлхийд бүр Монгол уларцсан, шаларцсан, дуртайгаа авчиж ардын нам шорон шаадаг болсон. Ардын намын идэж уусын замбраагаа алдсан. Ардын намын дарга нар хагартлаа баяжсан. Ард түмэн уланд ортлоо ядуурсан. Арчлалын индекс унсан. Авилгалын индексээр Монгол улс бүр 120 орны бүр баян хотоодонд явж байгаа. Тэр энэ минийг зэгслэхийн тулд би ганцаараа би биш бид гэж явах хэрэгтэй. Бид гэдэг нь арчилсан байх хэрэгтэй байхгүй юу? Болсноо.